бол 20 гаруй жил орхигдсон, мартагдсан сэдв байсан. Батуулаар ахлуулсан шинжилгээний баг харин 2012 оноос хойш гэр хорооллыг өөрчлөх зоригтой шийдвэрүүдийг гаргасан. Энэ бодлого хэрэгжсэнээр иргэд хашаа байшингаа байр орон суудлаар сольж тоглог тав тухтай амьдарч эхэлсэн юм а. Гэр оролтын дахин төлөвлөлтийн нүр их ажил бол нэг агаараар амсгалж нэг хотод аж төрж байгаа 1 сая 300 мянган хүний аж амьдрал эрүүл мэндийн нийтлэг эрхийн үүднээс хийгдэж байгаа том ажлаа. Дахин төлөвлөлтийг эрт өрөө хизээнийг цагт хин нэг нь хийх хэлсэн. Гэхдээ хин зориглож эрсдлээс айхгүй хийх нь хамгийн чухал юм а. За энэ ажлыг Батүулийн баг хотод анх удаага олонх болж эхлүүлсэн өрнүүлсээр байна. Олон жилээр хаягдсан гэр хорооллоо оронгоор нь өөрчлөх улс төрийн зоригтой санаачлага байсан. Гэр хорооллын дахин төлөвлөлт нь 84-ийн 37 хорооны 1506 гатал баг хамарч байгаа юм а. Энэ нь гэр хорооллын нийт нутаг дэвсгэрийн 14%, хүн амын 9% дахин төлөвлөлтөнд хамрагдаж байгаа гэсэн сонирхолтой тоог харуулж байна. Тухайлбал Баянгол дүүрэгт гэр хороолыг дахин төлөвлөх ажил амжилттай өрнөж байгаа. За энэ байдлыг иргэдийн яриан дээрээс илүү баттгаж ойлгож болох юм а. За урд нь төлөөсө 20 дахин төлөвлөлтөд 24-нд байршлаас байршилт хийгдсэн ажлуудыг үргэлжлүүлэх зорилгоор нийслэлийн иргэдийн урдлаас 20 тэрбум төгрөгийг нэмж батлуулсан байгаа. За энэ хүрээнд Баянгол дүүргийн дахин төлөвлөлт маш сайн амжилттай явж байгаа. За Баянгол дүүргийн дахин төлөвлөлт бол нийслэлийн 153 орноос хамгийн сайн амжилттай явж байгаа дахин төлөвлөлтийн ажлаар одоо үнэлгэсэн байгаа. Яагаад гэвэл би ч одоо байрандаа 1-дүгээрт орох гэж байна. 2-дугаар одоо энэ дахин төлөвлөлтийн маш их одоо хүсэн хүлээжсэн хүний хувьд бол маш их дэмжиж байна. Одоо 17 давхар нь ухсарчсан байгаа. Гадны талынхаа юу бол ард замаас бамаас хийгээд ерөнхийдөө 100-ийн ороо 70% нь явж байгаа байх гэж итгэж байна. Удахгүй одоо 9 цаг байрандаа орох гэж байгаа маань. Бид нар бол Батүулийн багийг ер нь багаар нь дахиулж аж бидний энэ ихлүүлсэн ажил цаашдаа урагштай явах хэл гэж бодож байна. Орхигдсон гэр хорооллыг дахин төлөвлөлтийг хийгээд ирэхээр хотод ажиллаж байхдаа хийж чадаагүй байсан талаас нь шүүмжлэгчид олон төрж гарч ирсэн. Гэхдээ энэ бол асуудал биш, зөвхөн хідэн өрхийн яндан байраар солив гэдэг л жинхэнэ мөн чанар болж харагдана. Баянзүрх дүүрэгт дахин төлөвлөлтийн ажил амжилттай урагшилж байгааг оршин суугчид иргэд хамгийн бодитоогоор хариулж байгаа юм. Таны арж байгаа энэ газарт 8 айл амьдарч байсан. Одоо 300 орчим айлын орон сууц сүндэрлэн босчээ. 150 орчим айл нь орон сууцнтаа орж тохлог амьдарч байна. Гэр хорооллын дахин төлөвлөлт маш үр дүнтэй жишг болохоор явж байгаа газар бол энэ. Энэ орон сууцыг барьхаар шавыг нь тавьж байсан нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн Баянзүрх дүүрэгтх 12-р торогт ардчилсан намаас нэр дэвшигч нацагдорж иргэд сонгогчдтойгоо уулзлаа. За би энэ гэр хороолын энэ дахин төлөвлөлт гэр хороолын барилгалтыг санаачлаад ингээд ажил эхлүүлж исэн юм байна. За. Өөр ерөнхий архитектор байсан нацаг дөрж хүч юм байна. За. Тэгээд энэ танай энэ одоо байр энийг одоо 2013 онд байршлын яг танай энэ хэсэг газар дээр барилгажуулъя гэж төсөл санаачлаж хийгээд ингээд бас компанитай ярилцаад бүтээн сохиргоо ярилцаад ингээд компанид орсон юм. Тэрний одоо анхны орсон суугчдын танах болоод байгаа. Би бол одоо энэ дахин төлөвлөлтийг энэ санаачилж гаргасан энэ улсуудад бол баярлж байна одоо. Одоо сайн сонголт гаргаж ард түмнийхээ бас тав тухтай сайхан амьдрах, эрүүл амьдрах нөхцөлийг бүрдүүлж өгсөн бидний ийм учраас одоо энэ бол сайн зохион байгуулсан ажил гэж би бол бодно. Иргэдийнхээ хуралд ард түмнийхээ итгэл найдварыг аваад тгээ сайчсан өргөлжүүлсэн ажлаа одоо эсвэл нүртэр одоо сайн хийгэрээ гэж одоо дүүдээ баяр хүргэе. За шантралтгүй сайн зүтгээрээ. Хүмүүс бол ер нь одоо энэ сонгогдохтой бол нэг худаг, нэг цэцэрлэг ч юм уу тийм амлалт их ярьдаг юм байна л да. А миний одоо тэр хийсэн төсөл одоо миний одоо хүмүүстэй танилцуулж байгаа тэр төсөл бол бүхэл бүтэн шарад дид төвгөөд хотын хэмжээний хот байгуулахаар юм төсөл хийсэн байгаа. Дулааны станц нь баригдчихлаа. Бохны шугам нь одоо хийгдчихлээ. А усны шугам нь бол бас хийгдсэн байгаа. Тэгэхээр цаашдаа одоо хөрөнгө оруулагчид орж ирд иргэдтэйгээ одоо тохиролцоогоо хийгээд барилгынхаа ажлыг одоо үргэлжлүүлэх хийх юм боломж нь бол бүр нээлттэй болцсон. Гэр хорооллын дахин төлөвлөлтөнд газрын үнцний өсөхөд чухал алхам болсон юм. Одоо тухайн иргэний газар дор хаяж нэг өрөө байрны үнцэнтэй байна.
90 оноос хойш мартаж гээсэн тойрч зугцсан асуудлын нэг бол яа харахгүй гэр хорооллол байсаар ирсэн. Уг нь хол биш ойрхон газар бол гэр хорооллол учраас дахин төлөвлөж шин шатанд гарах ажил эд өрнөж байна. Ажил удаашралтай байсан компаниудын санхүүжилтийн асуудлыг үндсээс гарган шийдвэрлэхээр болсон байна. Одоо харин ажил саадгүй явахад ямар ч асуудал гарахааргүй болжээ.